Улсын дарга ирхэн гишүүдээ, Монгол Улсын их хурлын гишүүн Жэ Батар эднээс үйлдвэржлэн болгон байнгын хорооны ноос нуулын салбарт хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай 2021 оны 2 дугаар тогтоолын хэрэгжилтийн талаар хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдад тавьсан асуулгын хариуг тус байнгын хорооны хурдаанаар хилцүүлж тодорхой арга хэмжээ авах хүсэлтийг шийдвэрийн төслийн хамт ирүүлснэг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль заасны дагуу үйлдвэрчдийн бодлогын байнгын хороо 2022 оны 4-р сарын 27-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 12-р зүйлийн 12-ийн 4-р заалтын дагуу Улсын их хурлын гишүүн Жэ Батар эдэн болон Монгол Улсын их хурлын даргын 2022 оны 23-р захирамжаа байгуулагдсан ажлын хэсгээс боловсруулсан ноос ноолуурын үйлдвэрчдийг дэмжих арга зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төсөл ноос ноолуурын салбарт нэмээ өртөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих экспортыг нэмэгдүүлэх зорилгоо дараах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын засгийн газарт алгачээ. Ноос ноолуурын боловсруулалтын төвшинг үе шатаагаар нэмэгдүүл эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих 2023 оноос хялгас салгаснаас дээш боловсруулалт хийгдэж шанал стандартын шаардлага хангасан ноолуурыг экспортлох үүнтэй холбоотойгоор үйлдвэрлэл худалдааны техникийн зохицуулалтыг батлаж мөрдүүлэх мөн ялгахаас дээш боловсруулалтад хийх зориултад үйлдвэрийн тоног төхөөрөмжийг импортын нэмэгдсэн өртгийн болон галийн албан тавтраас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлаар өргөн мэдүүлэхийг даалгасан. Хялгасыг ялган ноос ноолуур хөөр болон эрмэл утас эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор баг хүүтэй урт хугацаад хөнгөлтэй зээл бүхий зээлийг олгоход шаарддаг санхүүгийн хүсвэрийг шийдвэрлэж малчин мал бүхий этгээдийн бэлтгэж боловсруулах үйлдвэр тушаасан сардгийн хөөр тормны ноосны чанараас хамааруулан мөнгө урамшуулал олгох эрх зүйн орчныг бүрдүүлэх болон байгаль орчин дээлтэй тогтвортой бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх холбоотойгоор бүтээгдэхүүнийг баталгаажуулах хөндлөнгийн итгэмжлэгсэн лабораторийн хүрээг өргөтгөн олон улсын төвшөнд хүргэх асуудлыг тусгасан байна. Байнгын хорооны хурлаанаа гишүүдний асуултын хариуг хэлцэхэд улсын хурлын гишүүн Цэ Туван өмнөх гишүүдэд жилүүдэд импортод гаргасан ноолуурын хэмжээ болон ноосны урамшууллыг малчтад олгож байгаа зохицуултын талаар улсын хурлын гишүүн Бэ Чожилсөр ноолуурын боловсруулалтын төвшинг нэмэгдүүлж 2023 оноос самнаж боловсруулсан ноолуурыг экспортоор гаргахад тус салбар шаардлагатай эргэлтийн болон үндсэн хөрөнгийн санхүүжилтийн дүнгийн талаарх асуулт асууж хариулт авсан бөгөөд улсын хурлын тогтоолын төслөө толгодуулан гишүүд дараах байр суурийг илэрхийлсэн байна. Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн нэмээ өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг экспортод гаргах эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэлийн нэмэгдүүлэхтэй холбоотой ноос ноолуурын салбарын үйлдвэрлэлийг дэмжих тухай улсын хурлын тогтоолын төслийг дэмжиж байгаа өгөөд цаашид үндэсний үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор ноолуурын экспортод хязгаар тогтоох зүйтэй талаар саналаа хэлж сардгийн хөвөр тормны ноос бэлтгэхэд үнийн урамшуулал олгож байгаа эсэх ноос ноолуурын салбарт эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд төрөөс үзүүлж байгаа дэмжлэгийн талаар асуулт асууж хариулт авсан. Мөн улсын хурлын гишүүн Бэ Бачаргал улсын хурлын тогтоолын гол агуулга нь ноос ноолуурын боловсруулалтын төвшинг нэмэгдүүлэх болон эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг төрөөс татвар зээл санхүүгийн бодлогоор дэмжих эрх зүйн зохицуулалтыг бүрдүүлэх асуудал бөгөөд төсөл тусгасан үйлдвэрлэгчд олгох эргэлтийн үндсэн хөрөнгийн зээлийн хүүгийн хэмжээ болон байгаль орчин дээлтэй тогтвортой бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд анхаарах талаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох ноос ноолуурын үйлдвэрлэлийг дэмжих зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлж батлуулахад нь зүйтэй гэж үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 93-р зүйл заасны дагуу уг тогтоолын төслийг санал дүгнэлтийн хамт та бүхэнд өргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ ноос ноолуурын үйлдвэрлэлийг дэмжих зарим арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцсэн далаарх үйлдвэрчдийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.